За сайн байна уу? Өнөөдөр PowerPoint хангу 3 дахь хичээлийг оръё. За би нэг юм 6 юм тавьчихлаа. Layout, Smart Art Chart, Comment, Header and Footer and Print гэд. За энэ 6 юмыг яаж хийдэг үзүүлээ. За бид нөгөө өчигдрийнхэн файл руу орно. 25-ны файл байгаа. Өнөөдөр 26 шүү дээ, тийм ээ. За тэгээ бид нар бас файлын бол дандаа яхаа нөгөө өдөр өдөр хаанчлаа тусна. Ингээ хадгалж авах хэрэгтэй гэдэг хэлдэг даа, тийм ээ. 26. За сайн. За бид нар одоо ийм юмнууд энэ энтриг бол би нөгөө өөрөө cover зургийг солих гээд ингээд ийм юм уу шинээр нэмэт хийсэн. Одоо энэ дээр хэдүүлээ email ажилчий тийм ээ. За тэгвэл бид нар тийм ээ home гэж орж шинэ слайд оруулна. За шинэ слайд оруулахад энд бол маш олон сонголтууд байж байгаа. Бид нар одоо ингээд харж байгаа тийм ээ. Title гэж хэл гарчгаа сонгох, эсвэл гарчгаа нөгөө нэг энэ тавих гэж илтгэл юм уу, одоо энэ презентацийнхаа агуулгатай нь оруулах юм бол энийг сонгож болж байна. Тэгэл толгойн хэсгийг оруулах ингэж ин header гэ тийм ээ. За тэгэл зөвхөн гарчгаа оруулах энийг сонгож болж байна. За ингээл юу янз бүрийн сонголтууд байж байна тийм ээ. Name card хийч гэдэг юм уу. Энэ quote гэдэг нэг одоо ишлэл өгтэй цуг name card-ыг яаж хийх вэ гэдэг юм уу. Тийм янз бүрийн зарим нь бол нэг их ашиглагддаггүй. Би бол энэ blank-ийг ашигладаг, title-ыг ашигладаг. За ийм хоёр контент үстэй нэг юм нэгэнд нь одоо нэг гүснэгт орлоо, нөгөөтөд нь зураг оруулдаг юм шиг. Би одоо энийг нөгөө юун дээр сонгосон байгаа. Яа би нөгөө презентацийн дээр бол энэ дээр одоо чинь энэ дээр бол энэ эдүүсийг ингэ сонгож болдог аахгүй. Тэгэхээр одоо чинь одоо энэ бол гэхдээ тэгэхэд зураг орж ингэ ойрт тулаар ингэ энэ бол зураг гэдэг чинь тийм ээ. Чинь бол би энэ дээр ингэ зурга оруулад тийм ээ. Тэгэд энэ дээр нь ингээд би зурга оруулчихсан. За энэ жан дөрүүлтийн зураг энэ хаан ганцаа зураг авалц зур юм уу? За энэ арай ганцаа юм байна. За тэгээ хав нэгэ жоох ингээд томруулчих жолно тийм ээ. За тэг ингээд шүл одоо энэ дээр за энэ мэйлээ хаачих тэгэхгүй л энэ дон гэд төгтэй. За тэгэхээр яг одоо энэ дээр нэг би нэг юу бичсэн байсан шүү дээ, тийм ээ. Одоо сурагчийн намтар энэ дэр гэж би өөрийгөө нөгөө тийм сургалтын материал бэлтгэхдээ ингээд танилцуулсан байдаг юм. Сургалт боловсролч гэдэг юм уу, тийм боловсролчсан юм байна. За боловсрол гэвэл тэгэл энэ чинь нөгөө нэг энэ талд нь одоо ямар сургалт төгсөж ирсэн аа юунаасээ аваад тавьчихдаг юм уу, тийм ээ, CV-нээсээ. Тэгээ CV-ийнхаа энэ сургалт өгсөн хэсгийнх нь компьютер заавал энэ дээр тавьчих шүү дээ. Тэгээ чингэл хэмжээнд таарал. Тэгээ жоохон том болгоё гэдэг юм ли нэг жоохон доошлуулчих цаа. Тэгээ ингээд бүхэл. За ингээд таны сурагчин боловсролын талаарх мэдээлэл нөө ихтгэлд тавих гэж байна шүү дээ. Өөрийнх нь танилцуулга бэлтгэх талаар амхан байгаа шүү дээ, тийм ээ. За эсвэл сая одоо энэ дээр ингэж орж байгаа л comparison гэдэг хоёр юмыг харьцуулж байна тийм ээ. За тэгэх юм бол энэ нь одоо бид нар нэг юу харьцуулж байна шүү дээ, тийм ээ. Хоёр сарын борлуулалт тийм ээ. Өмнөх болон энэ сарын одоо зарим жоохоос борлуулалтын за борлуулалтын мэдээс гэдэг юм уу тийм ээ. За тэгэл одоо бид нар эсвэл энийг нэг юугаар харьцуулчих болно? Хүснэгтээ юу лээ энэ chart гэдэг чтэй тийм ээ. Энэгээр одоо өмнөх сарынхаагаа энд нь оруулаад за одоо ингээл энэ дээр нь тийм ээ одоо бүтээгдэхүүний нэр гэдэг ч юм уу. За энэ дээр нь бүтээгдэхүүн 1 гэж тавьчих. Жохон ингээд за тэгээд бүтээгдэхүүн нэг бүтээгдэхүүн энийг жоосон татчихгүй ингээд тэгэхээр хэрэг шууд юм байна. Дэрн таар л гээд тетрад таа. Шуултлах хэвчээ. Аа. Тэг бичдэг байлгүй дээ. Зай тараа тийм үү. За. Би өгөн одоо юу яах гэдэг шүү дээ. Жохон цаг хэмтэхтэй гэдэг. Хоёр. Эсвэл нэг copy paste хийв явуулчих.
За одоо ингээд бүтэц төнийг 2 3 тийм ээ. За энэ нь болохоор сарын энэ тайтл гэдэг дээр нь одоо за тэгэхээр бүтэц төнийхөө сарыг тийм ээ. Бүтэц төнийхөө борлуулалтыг нэ борлуулагч болохноор тийм ээ. Sales people гэдэг тийм ээ. За борлуулагч нэг тийм ээ. Дорж осор гэдэг хинч гэдэг байж болно шүү дээ тийм ээ. Энийг олж байгаа ингээд очихлаа тийм ээ. Энэ ерөөхдөө нэг хэсэл яваад байгаа шүү дээ. 2 3 дээр за тэгээ борлуулагч энд нэг тоонуудыг оруулж штэ тэгээ нэгдүгээр бүтээгтүүнээс энэ өнгөрсөн сард аюул царсан ч гэдэг юм уу за ингээд за арилж жоохон за хамаагүй замбрууг яваад байна уу тэнц гэдэг юм. Тэгээ хүн бол борлуулагч нар нь тий. Одоо энэ шар юу нь борлуулагч нэг нь ийм өнгөтэй энэ шар нь болохоор борлуулагч хоёрых гэдэг. За энэ бол одоо юу юм аа гэж. Энийг дарч энийг ингээ хаачих. Тэгээд энэ дээр нь юу ачихгүй. Өнгөрсөн сар чи хэд 2018 оны 2018 оны 4 сар гэл тий. За одоо тэгэл энэ дээр нь дахиад нэг бас нэг юугаа оруулаа шүү дээ. Нэг ингэж оруулаад за тэгээ энийг бас яг адилхан энэ шиг ингээд борлуулагч 1 2 гэсэн эсвэл нэрээр нь бичиж штэ тийм ээ тэгээд бичиж таануудын өөрчлөлт энэ дээр нь ахна 2018 оны 8 сар за одоо ингээд яхан бол яхна 18 за энэ э текст гэдэг нь эсвэл юм бичих шаардлагатай бол энэ бичиж нь бичихгүй л энийг ингээд айлгачиж болно за энийг ингээд явахад арчиж дэлит эн дээр энийг төвчүүлж байгаа дилит. За тэгээ энийг жоохон ингээд дээш нь доош нь болгочих болно бас ингээд. За тэгээд борлуулалтаа ингээд харчих штэ тийм ээ. Энэ сар өнгөрсөн сарын дэм 7 сар эсвэл энэ өмнөх болон энэ сарын гэжсэнс 8 7 8 сар. За юу ч яах вэ? Тэгээд та нар өөрөө бас нэг текстээс хаянцлыг ачихгүй. За ингээд энэ сар 7 сарын борлуулалт нь бис 8 сар ийм борлуулалт юм байсан гэдэг юм харьцуулсан юм дээр бол энэ бас аюу зүгээр байгаа зүгт тийм ээ. За за энийг үзүүлчихлээ. За би юу юу үзүүлчихв сая. За layout гэд сайн тэр янз янзын зориулттай тэр слайдуудыг сонгож болдгийг сайн үзүүлээ тийм ээ. За энэ smart art гэдгийг бас харуулаа. За smart art гэдэг нь яг тэ юу яаж вэ? За шинэ дахиад нэг шинэ слайд оруулчих. За элег оруулахад үлээ. Энийг оруулчихъя. За одоо энэ smart art гэдэг нь энэ дээр ч байна. Одоо энэ insert гэдэг рүү ороод энэ хараа smart art гэдэг. Одоо энэг ингээд арахаар айгүй олон юмнууд байдаг ах. Жишээ нь одоо list юм хүмүүдийг жагсааж бичих юм бол эдгээр айл нэгийг сонгож олон заяа. За эсвэл одоо ямар нэгэн процессын тухай ярих гэж байгаа бол энэнийг сонгоно. Жишээ нь би бол нөгөө борлуулалт маркетингийн процессыг сонгохдоо бол энийг сонгосон байж байгаа. Одоо ингээд тавьчих юм тийм ээ. За тэгэл эхнийх дээр нь би түр ингэж бичсэн маа штэ. За одоо ингээд Facebook За Facebook за тэгээд бас энэ дээр нэг их юу ажилласан санагдаж байна. Инсерт гэж байна. За энэ дээр нь тэгэл нөгөө лендинг пэйжийн тухай процесс гэдэг юм. Одоо ингээд Facebook-осээ дамжаад дараагийн пэйж нь бид нарт нөгөө лендинг пэйж авах хэрэгтэй гэдэг нөгөө би одоо нэг энэ дээр заагаад байгаа. Лендинг пэйж бие одоо за бүтээгтүний танилцуулга гэж болно юм энэ дээр. За нэг модлуулах чи. Одоо миний нөгөө нэг юуны танилцуулга одоо ингээд бүтээгтүний гэдэг чинь ингэж үчиж За ингээд бүтээгтүний танилцуулга энэ дээр нь тийм ээ төлбөр тооцоо. Одоо ингээд нөгөө Facebook дээр нэг линк байгаа шүү дээ тийм ээ. Ингээд энэ дээр нь бол одоо нөгөө бизнесийн эсвэл тийм ээ ингэчгүй. Борлуулалтын процесс гэл тийм ээ. За тэгэхээр нөгөө борлуулалт маань яаж явагдах вэ гэдэг хэлэхэд аахгүй Facebook дээр ингээд нэг товч дараад оронгой бүтээгтүний танилцуулга орно. Тэгээд бүтээгтүний танилцуулга хүн танилцуулга нөгөө бизнес чинь бүтээгтүний танилцуулга дараагийн бичрээ орхон төлбөр тооцооны хэсэг гарч ирнэ. За тэгээд энэ дээр дахиад нэг add shape гэд add after гэд нэмчихсэн. Энэ дээр нь яах нь баярлалаа гэд нэг
байдлаа. За энэ ийм хэсэг гарч ирэн ч гэдэг юм уу, тийм ээ. Ингээд ямар нэг юмны процессыг харуулах юм бол бас энэ смарт артиг ингээд сонгочгүй аюу зүгээр гэдэг. Инсерт гэж ороод тийм ээ, та нар одоо харж байгаа ч дээ. А смарт арт энэ дээр айг болон сая бол бидний процесс гэдэг сэдвээр сонглоо. Ялийг сонголж олно. Цикл гэдэг юм бол энэ бүрэн хий циклийн тухай ингээд ярих гэж байгаа бол энийг сонголж олоод ингээд дотор нь ороод текстүүдэд бичиж чинь. За энэ нөгөө байгууллагын нөгөө юу гэдэг чтэй нөгөө structure гэдэг бүтцтэй байгууллагын бүтц центрийг оруулахад бол энэ аюу зүгээр энэ хүн юм хингээл тэ relationship гэдэг ямар нэг юм хоорондоо холбоотой юмдуудын тухай бич сонгох юм бол энийг. За тэгээ matrix гэдэг энэ юм дөрүүлж аюу байна тэ pyramid гэдэг юм бол одоо энэ pyramid intention гэж аюу хий яадаг чтэй нөгөө нэг. За энэ аюу л ол юм дээр хэрэлдэг дээ одоо яг хэл гэсэн чинь жишээ орж ирэхгүй. За тэгээд энэ зургнуудыг бас ингэж оруулдаг гэсэн юм байна. Тэр энэ смарт артыг бол өстой бас аюу их юмд хэрэлдэг байгаа. Би нөгөө хичээл бэлтэх явцтай бас энэ смарт артыг аюу хэрэлдэг байсан. За дараагийнх нь хөөсгөн. За чарт смарт гэсэн. За чарт баг сая хилчлээ дөө тийм ээ. Тэр нөгөө юугаа сонгохдоо энэ штэ энэ чарт гэдэг тийм ээ. Одоо бид шинээр одоо ингэж шинэ слайд сонгоод ганцхан одоо чарт хийх гэж байгаа л энийгээ сонгоод тэгэл энэ чартаа дарджаал тийм ээ. Одоо янз бүр одоо энэ янз бүрийн сонголтууд байна л да. Одоо ийм чарт оруулж болж байна тийм үү, ийм пай оруулж болж байна, баар оруулж болж байна, арийгээд эдрийг оруулж болж байна тийм. За би замын бол сайн хэрэгжилж мэдхгүй байна. Ер нь бол миний аягийн өргөн хэрэгэлдэг нь болохоор энэ чартыг аягүй хэрэгэлдэг. А энийг бас аягүй хэрэгэлдэг байгаа. За энийг хэрэгжилж үзэх үед лээ. За одоо энэ дэр нь тэгэл бас нэг тоонуудаа оруулчих штэ тийм ээ. Эдрийгээ солиул тэгэл яах нь гэлтэнгүүд энэ ихнийх нь аягүй дэше өслөлд явчихж байгаа штэ тийм. Энэ дэр нь одоо 15 гэлтэнгүүд энэ дэше өслөлд явчихлаа. Энэ нь болохоор 20 гэл онгот иш гэж гэдэг юм. Тэгээ одоо ингээл эднээс энэ нөгөө юм өсөлт бууралтууд энэ дөрвөн бүтээгдэхүүний тийм ээ өсөлт бууралтыг харуулах гэж байгаа болч гэдэг юм ба тийм. Энэ энийг буюу асаа их хэрэгэлдэг аа. Энэ тэр энэ хоёрыг би аягүй хэрэгэлдэг. За тэгээд янз янзын сонголт байгаа сайн төр юм дээр тийм ээ. За энэ хүснэгтийн үйл та нар ингээд тэгэл энийхээ нэрийг солиод энэ юмны тухай энэ бол нэг презентацийн тавьж байгаа тохиолдолд энэ нөгөө хүмүүст ингээд нэг яриад байснаас бол нүдэнд нь ингээд харагдахгүйс ийм юмнуудын зураг ийм хүснэгтүүдийг оруулж зурнуудыг оруулж өгөх юм чартуудыг оруулж өгөх юм бол илүү сонирхолтой хүнд ойлгомжтой байдаг тийм ээ. За өөр байна. За комент хэсэг байна тийм ээ. За комент хэсэг үл автэ бас л нэг чинь одоо танаа манай чинь одоо надад бол юу болжсэн гэдэгхээр ингээд би одоо ингээд презентацийн доктор хаа ажлыг ингээд хамгаалах гээд ингээд презентацийн слайдуудаа ярих юмнуудаа бэлтчихэл ингээд супервайзерлогоо явуулна шүү дээ. Тэгэнгүүт манай супервайзер яа дүү гэхээр энэ комент үлдээдэг. За энэ бол нэг тиймэрхүү одоо энд ингээд манай супервайзер гээд нэр нь гараад байна шүү дээ тийм ээ. Тэгэл за одоо энэ слайд бол нэг жоохон тийм байх шүү гээд энэ дээрээ бичижин тий. За энэ слайд руу оронгуутал new гэж аа. За энэ слайд нэг тийм байх шүү гээд тий. Тэгэд ингээд надаа баха идэрлүүгээ ингэж орж байгаа л new гэл те. Тэгэд ингээд нөгөө багш чинь юм уу одоо дарагч чинь юм уу эсвэл одоо чи өөрөөсөө багш байхаан бол оюутнуудын хай слайдн дээр ингээд комент өгөх гэж байгаа л тийм ээ. Саналаа хэлэх гэж байгаа л энийг хэрэгжчих болно. Тэгэд буцаад явуулчихдаг байхгүй. Тэгэд оюутны чи суурьчд уншлаа. За энэ слайд бол хэрэггүй юм байна. Эсвэл энийг солилчих юм чигээд багшийнхаа нөгөө нэг зааврын дагуу ажиллах нь штэ тийм ээ. За энэ бол одоо дарагч хэргийн хооронд менежер тэгээ одоо ажилтнуудын хооронд бол яг нөө энэ комент хэсгийг бол аягүй ашиглалт их тохиромжтой гэдэг юм. Тэгээ жоохон сүнжирээд байна уу? За дараа нь header and footer. За энийг дуусъя да. Header and footer гэдэг нь нөгөө нэг төрхөл толгой хоёрт нь оруулах юм байна шүү дээ. Гэхдээ энэ бол одоо яг нэг презентацийн нэг хэсэг дээр бол харагдахгүй. Гэхдээ нөгөө хэвлэх хэсэг дээр харагддаг байхгүй юу? За одоо чинь header and footer гэдэг нь шүү дээ. Тийм үү? За тэгвэл header гэд нөө төлөвтэй хидер гэдгийг сонгоо тийм ээ. За чинь нэг англ болгоч. Өөрөнд бизнес монгол яа тийм ээ. За энд дэ футер гэдэг дээр нь одоо чинь эсвэл өөр чинь оюуны чагнад дорж гэж байж болно шүү дээ. Эсвэл www нэг оюунаэрика.com. За тэгээ оюунаэрика.com-оос явуулж байгаа сургалт ч юм уу байж болно шүү дээ тийм ээ. Тэгвэл шууд энийг ингээд биччихсэн. Тэгээд apply all гэдэг. Энд чинь одоо бүх юмнууд руу орчин. Одоо энийг энийг одоо та нар бас презентацийн тавтаа энийг хэвлж аваад эсвэл нөгөө презентацийн сонсож байгаа хүмүүстээ энэ слайдуудаа нөгөө хэвлж өгдөг шүү дээ тийм ээ. За тэр тохиолдолд бол энэ аюу хэрэгтэй гэдэг. За шинэ одоо ингээд print гэдэг орно шүү дээ. За тэгэнгүүт print гэдэг оронгууд чинь
энэ фул нэг пэйжийн слайдыг энэ томоор нэг хэвлэх юм уу, эсвэл за print all slides бүх слайдуудыг хэвлэх гэж гарч ирж байна тийм ээ. За эсвэл одоо ганцхан current slide гэх юм бол ганцхан харагдаж байгаа слайдыг л хэвлэнэ. За за одоо энэ custom гэдэг юм бол нөгөө янз бүрээр одоо тохируулах хийдэг ба. За энэ print all гэж гол дуу print all бүх слайдыг хэвлэх. А тэгэхээр слайдыг хэвлэхдээ нэг хуц цаасан дээр мэдээж ганцхан том слайд тавьж энэ шиг ингэж хэвлэх юм л жоохон ангаа шүү дээ. Тэр нь бас цаасан тэмэлдэггүй. А ингээд note-тэй хэвлэх юм бол одоо тэр хүн чинь энэ слайдаа үзээд доор нь тэр хүн чинь өөрийнх нь санаа оноо бичсэн. За энэ дээр саян дээр header footer хоёр чинь энэ дээр гарч гарч байгаа. Дээд талд нь онлайн бизнес Монголи доотлолт нь oinerica.com гэдэг. Ингээд нөгөө хүмүүс хэвлж өгдгээр энэ ч нэг сар өдөр нь тийм ингээд нэг хэвлж өгч болдог бахан шүү дээ тийм ээ. За энэ шууд нөгөө PDF руу хэвлдэг байгаа. За өөр ямар сонголт байна? За энэ л зүгээр гэдэг юм дөө. За print to file гэж бас байдаг юм байна. За энэ PDF-ээр л хэвлэх. За тэгээд за слайда бол мэдээж сайн хэлсэн тийм ээ, ганцхан энэ нөттэй хэвлж болж байгаа. Голдуу за жоохон цаасаа хэмнэх юм бол 6-агаар ингэж хэвлж болж байна тийм ээ. За энэ жоохон шинэ харагдаж байна. А vertical гэдгээр хэлдэг цаадад энэ. За 3 энэ бас их зүгээр гэдэг тийм ээ. 3-аар тэг хажуу талд нөгөө хүмүүс нөгөө өөрх нь нөтийг бичгэр ингэж хэвлждэг. За тэг энийг нөгөө шууд принттэйг холбоцсон бол хэвлж чинь. А эсвэл одоо энэ PDF print to PDF гэдэх юм бол нөгөө чамд чин таны баримтыг PDF болгож өгч байгаа байхгүй юу. Тэгэхээр чин PDF гэдэг чинь одоо зөв юм өөрчилж болохгүй баримтны хэлбэрт болгож байгаа юм тийм ээ. За тэгэхээр энийг бид нар одоо хаа нэг газар хадгалаа шүү дээ. За шин Word юм биш, Microsoft PowerPoint. За энэ чинь бид нар явах гэдэг. За slides гэд сэвлч тийм ээ. За одоо тэгээд бид нар нөгөө саяхан тэр юу ороод энд PDF-ээр ингэ байж шүү дээ. Тэгээ одоо тэгэл энийг бас яах нь хүнлөө мэйлэр явуулчих болно, хэвлчих болно, яаж л яавал явуулчих болно шүү дээ, тийм ээ. За одоо ингэ л яах нь бидний юм ингэ л юугаа хийгээл тийм ээ. Энэ слайда одоо хэвлээд нөө таны презентацийг сонсож байгаа хүнд өхнө шүү дээ. Эсвэл энэ дээр нэрээ бичиж болно, байгуулгын нэрээж болно, доотлолт нь тийм ээ, өөр хань нэрээ бичиж болно. За тэгэл энэ бас ингэ хууцтууд нь чинь ингэ харагдчихын тийм ээ. За за. За энэ жоохон өртгчэл болчихгүй юу? Харагдах юм. За сая принт үзүүлээ. Header footer comment chart smart art layout. За ер нь бүгдийг л үзүүлсэн байна дөө. За баярлалаа. Баяртай. Энэ өдөр өчлөж жоохон өртөлчихгүй юу? 17 маа. За баяртай.